1-р Тесалоник 1-р бүлэг. Паул би болон Силуан Тимот нар эцэг бурхан ба эзэн Есүс Христ доторх Тесалоникчуудын чуулганд илгээв. Нэгүүлсэл ба амар тайван нь таа нарт байх болтугай. Бид та бүгдийн төлөө бурханд үргэлж талархал өргөдөг. Ингэхдээ таа нарыг залбиралдаа дурсан бид өөрсдийн бурхан ба эцгийн өмнө эзэн Есүс Христэд итгэх таа нарын итгэлийн үйл хайрын хөдөлмөр хийгээд найдварын тууштай байдлыг чинь байнга сандаг. Бурхнаар хайрлагдсан ахдуунраа, таа нарын сонгогдсныг бид мэддэг. Учир нь бидний сайн мэдээ таа нарт зөвхөн үгээр очоогүй, мөн хүч ба ариун сүнс дотор бүрэн батлагаагаар очсон юм. Тэрчлэн бид таа нарын төлөө дунд чинь ямар байсныг та нар мэднэ. Бас та нар үлэмж зовлон гамшиг дотор ариун сүнсний баяр хөөртөгөр үгийг хүлээж аван биднийг болон эзнийг дуурайгчд болсон. Ингэж та нар Македон болон Ахай дах бүх итгэгчдэд үлгэр дуурайл болов. Учир нь эзний үг та нараас гарч зөвхөн Македон болон Ахайдч сонсогдсон төдийгүй бурханд итгэсэн таа нарын итгэл хаа сайгүй тарсан билээ. Тиймд ямар нэгэн юм ярих хэрэг бидэнд алга. Учир нь тэд өөрсдөө таа нарын дунд бид хэрхэн орсныг болон амьд бөгөөд үнэн бурханд үйлчлэхийн тулд таа нар хэрхэн шүтэнүүдээсээ эргэж бурханд хандсан тухай ирэх уур хилэнгээс бидний гитлэгдэг Есүсийг тэр үхэхстээс амьдуулсан бөгөөд түүний хүүг тэнгэрээс ирэхийг хүлээх тухай мэдүүлв.